Улсын хурлын гишүүн цогтуутраас 2022 оны 10 дугаар сарын 5-ны өдөр улсын хуралд өргөн мэдүүлсэн татварын мэрэгсэн зөвлөх хүчлэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хил цэсх асуудлыг төсвийн байнгын хороо 2022 оны 12 дугаар сарын 7-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч татварын мэрэгсэн зөвлөх хүчлэгийг эрхлэх этгээдийн хүртээмжтэй байдлыг нэмэгдүүлэх, бусад улс орны жишгээр татварын мэрэгсэн зөвлөх хуулийн тодорхой нөхцөл шаардлага хангасан бол татварын мэрэгсэн зөвлөх үйлчлэгээ эрхлэх боломжийг нээх, мөн хуулийн этгээдэд тавигдах шаардлагыг сонгох, боломжтой болгох, татвар төлөгчийн хууль ёсны эрх ашгийг хамгаалагдах нөхцөл бүрдэнэ гэж үзэж хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Жэ Батчаргал татварын мэрэгсэн зөвлөх үйлчилгээ үзүүлснээр төсөвт орох татварын хэмжээ нэмэгдэх, буурах талаар судалгаа хийсэн эсэх, татварын мэрэгсэн зөвлөх үйлчилгээ нь заавал эсвэл сайн дурын үндсэн дээр үзүүлэх үйлчилгээ байх эсэх талаар улсын хурлын гишүүн Хэ Баялхан хуулийн төслийн гол өөрчлөлт болон татварын мэрэгсэн зөвлөхийн үйлчилгээний төлбөр тогтоосон тариф байгаа эсэх талаар улсын хурлын гишүүн Эс Гамбаатар татварын мэрэгсэн зөвлөх үйлчилгээ үзүүлж буй хувь хүн хуулийн этгээдийн хуулиар хүлээх хариуцлага ялгаатай эсэх, хугацаагүй эрхтэй болсон татварын мэрэгсэн зөвлөх үйлчилгээ үзүүлэгч иргэний үйл ажиллагааг хэрхэн хандаг талаар улсын хурлын гишүүн Булган Туяа төрийн өмчт аж ахуй нэгжүүдэд мэрэгсэн зөвлөх үйлчилгээ үзүүлэгч этгээд нь заавал аж ахуй нэгж байх, жижиг дунд бизнес эрхлэгчдэд татварын хялбаршуулсан гормоор тайлан гаргах ажил дүгнэлт хийсэн эсэх, хууль эрхцэн орчныг хэрхэн дүгнэж байгаа болон төрийн өмчт аж ахуй нэгжүүдийн хариуцлагын заалтыг тусгасан эсэх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Б. Пүрэвдөрж улсын хурлаас батлсан татварын хууль тогтоомж нь татвар төлөгчдөд ээлтэй байгаа бөгөөд хувь хүний татвар ногдох орлогын хэмжээ 50 сая төгрөгөөс дээш бол 1 хувиар, аж ахуй нэгжийн хувьд жилийн борлуулалтын орлого нь 300 сая төгрөгөөс доош тохиолдолд 1 хувийн албан татварыг төлөх боломжтой. Мөн Улаанбаатар хотоос аслагдсан аймагуд 500 км-ийн зайтай үйл ажиллагаа эрхэлдэг бол албан татварыг 50%, 1000 км-ийн зайтай бол албан татварыг 90% хөнгөлөх нь аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааг дэмжсэн татварын таатай өрсөнийг бүрдүүлсэн боловч хуулийг хэрэгжүүлэх шатанд олон баримт бичиг шаардаж байгааг анхаарах, цаашид татварын эрхцүүн өрсөнийг сурталчлах мэрэгсэн зөвлөхүүд татвар төлөгчдөд энэхүү үйлчлэгийг үзүүлэхэд энэ хуулийн өөрчлөлт зайлшгүй шаардлагатай гэсэн саналыг гаргасан болно. Татварын мэрэгсэн зөвлөх үйлчлэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэрэгжүүлэхийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 63.6% саналаар дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэрэгжүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ татварын мэрэгсэн зөвлөх үйлчлэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хил цэсх талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа. За, хууль санаачлагчийн хэлтгэл болон байнгын хорооны санал дүгнэлттэй холбогдуулан